Зуны адар сарын шинийн 10-ны мэлэг ерөөлтэй сайхан өдрийн халуун мэндийг айлтган мэндчилье. Сарын сайныг надан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ өдрийг үүрдийн сайн үнэтэй лэмбэртэй өдөр гэж өргөө цагаан гэртээ төрч юмаан бодож, өрх гэрийнхээ хойморт тухлан саадгүй хэмээн Болсон овогт Сүхбаатарын очин дарга Унан дандрав Бат-Эрдэнийн мөнх цэцэг нарыгаа урьж байна. Соёмбын загас шиг ижилдэж амьдрахдаа итгэжийнхээ сайхнаар жигүүрлэж яваарай. Тулгамдаа галтай, голомдож яваарай. Түмэн олондоо тустай яваарай. Эрдэнийн есөн шигтгээ минь гэр бүл төрлөө. Хурээ! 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 Хорвоо дэлхийн уудамд хос хүн шиг амьдрах гэж хоёр биенийхээ аав ээжийг хамгаас илүү халамжлах гэж хонгор өвсийнхээ зулайг хоёул зэрэгцэн үнэрлэх гэж нартын жамыг даах гэж. Зээ агаар хүмүүсийн тэнгэрээс суусан алтар хорын минь шивээ бүх мөнгөн тэнгэрийн агаараас суусан хөхтрээний минь шивээ. Хайрхан нэртэй, ариун чанартай, сархад нэртэй, сайхан чанартай Эддэнийхэн дээдийг алтан амсартай, мөнгөн цагирагтай, агир заяа хотонтан амсар тэгш дүүргээд ардан алхан гээтэй, өвдөн үнцгээтэй, мааны үнцтэй, найман тэхэлтэй, нанж ундан матгийг өргөсөн том сонгож байгаа хоёр хүүхэд маань гэрийн өрөө тавьж найрыг эхлүүлдэг гэсэн биз ээ. Зээ баян өдрийнхөө өвдөн сайхан дэнжлэр өргөөгөөрөө барьсан юм байна. Барьсан гэрийг харвал Бадман тонхой цэцэг Бадарчмал газар барьсан юм байна. Найман тал руу дарж байсан 82 осортой, ташаа түлгийн дарж байсан 72 осортой, далай цагаан өргөө байна уу? Далай цагаан дээвэртэй, даргал цагаан дүүрэгтэй, тагнаа ширээстэй үүдтэй, угтан ширээстэй өргөтэй, цөм бүрэн түүнийг надаа ёо. Нарсан модыг нааж хийсэн, нингэн модыг нийлүүлж хийсэн, маажийн будгийг найруулж хийсэн, маягийн жээгийн тохируулж хийсэн, салхин самбар хаалгатай, салга тавьдаг нугастай, тор хийж хаагддаг, хав хийж нээгддэг, хаалга үүдтэй юм байна уу? Нарны гэрлийг нааш хийгүүлэгч, гадын гэрлийг гадагш дэлгэрүүлж, хорлол эрдний шинжтэй тоон түүнийг мялаа ёо. Урд хангай модоор үн өмнө гэсэн унаг дагны шалгасаар сагдаг югнийсэн үн түүнийг мялаа ёо. Хойд хангай модоор хавирга югнийсэн.. Андгайгийн догоо наанаа цаанаас нь товчсон 15 толгойтой хан түүнийг надаа ёо. Хар хилэн хөвөөтэй ханан жашрээстэй тамын тойруулган хүртэл түн бүрэн түүнийг надаа ёо. Таван давхар гудастай тажимаг нэг хөндлөлтэй тавлагаар түүнийг надаа ёо. Хойд авдрын нээж өтөл хуугаар тарах хунзаар цай хулсан дэм биер ятаг бицэг шагаа шатар эрийн зодог эвийн зав хурдан морины угсар хурц үлийн нууц цөм бүрэн түүнийг надаа ёо. Агир зандан ширээн дээр намтад идэ алим жимс аригтас эргэн хоньны шүүс цөм бүрэн түүнийг надаа ёо. Төрийн дөрвөн тогттой төмөр дөрвөн ширтэй ган уяг цагтай галын тулга түүнийг надаа ёо. Гардан галын шалиор хуудан ховрон цөм бүрэн түүнийг надаа ёо. Амтан бүгдийг унгаж өгдөг, амтан бүгдийг агуулж өгдөг аяг шаатан түүнийг надаа ёо. Энэ айдан зааны ширэн гүртэ замдан модон бүлдүүртэ замбаг чичгэр гэрээн чимсэн 60 алтын зэлээ шаасан жарахаа болсон унгаан уйсан бомон артай үчигнэ түмэн артай төжин төр засгийн төмөр мөтгөрөөтэй бол төрсөн бидний хаврын цэцэг шидэл аавынхаа буян дарвин сайхан ээжийнхаа буян дэлүг сайхан юу сансан есөн цагаан хүснэ сэтгэлэн бүтэж байх юм бэлэгдэн бэрэлтэй өрөөдөг дээшлэх олон ах нартаа доошлох олон дүү нартаа тэрсэн олон андуудтан дээш дээшин дэвшүүлэн айтхан өргөн барьё. Дараа чинь үйл ажиллагаа гэвэл Үнэн баярын одоо зөндөө үйл ажиллагаа бий. Одоо тэгээд дараачийн үйл ажиллагаа болохоор тогоо шаргаан хүлээлгэж өгнө, нагацад нь иргэн хоньны шүүсээ гардуулж өгнө, өрх хэсэг сум сунгаж байгаа энэ сайхан алтан хөрсүүддээ гарын цайлга бэлэг гэж зөндөө ажил усуд бий. Тэгээд бас нөгөө худуург болж байгаа алтан өргөөнд нь орж нэг хөшиг тайлах майлах гээл тэгээд ингээд бүгдээр нь дараагаараа явъя. Худуург та бүгдээ баярлалаа. За одоо энийг шөөй Одоо юуны? Одоо галтгаа сайхан. Төлбөр нэрлээ түмэндээ албатай маргааш сайн дээжээс хоёр амьдрал эхэлсэн шүү. Тэгээд сайн. За та гараа. Түшин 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 жаргалтай амьдраарай. Ардын дунд ганхсан нарийн гурван дугуйранаас Айргисэн төрөн төрөө яасан уянгатай хүрэн бэ? Амгалан тэнгэрт мэхээсэн морь дүүрэн уянаас ачин олныг угтаад яасан хөлтэй хүрэн бэ? Суйн хэтэй хорвоод хайрын наран нандваа таны заяагаа түшин түшин түвшин жаргалтай амьдраарай. Сөнгөө нийлүүлж мялаасан ургийн алтан хэлхээнээс сүлд хэмэр даллан даллаад яасан хувьтай хүрэн бэ? Тэдгэр найранд залгагдсан нар дүүрэн хоймроос дээдсийн жүтгэг ханхлаа яасан дэгтэй хүрэн бэ? Суйн хэтэй хорвоод хайрын наран мандваа таны заяагаа түшин түшин түвшин жаргалтай амьдраарай. Суйн хэтэй хорвоод хайрын наран мандваа таны заяагаа түшин түшин түвшин жаргалтай амьдраарай. Түвшин жаргалтай амьдраарай. Түвшин жаргалтай амьдраарай. Түвшин жаргалтай амьдраарай. Нэг нь хэлчих юм. За ингээд энэ хоёр хүүгийнхаа энэ хуримын өдрийг хүлээж ядан хүлээж иж өнөөдөр найр хурим хийлээ. Тэгээд энд ирсэн бүх ах дүү нар омог садандаа их баярлалаа. Хол ойроос ирсэн аймаг хот, Шинжээст, Баянцагаан, тойрсон нутаг усаас ирсэн бүх ах дүү нартаа баярлалаа. Тэгээд энэ хэдийнхэн ажил үйлс дөрвөн хүүхдийнхэн сайн сайхан яваасай гэж хүсэн ерөөе. Бас та нарт бас баярлалаа. Холоос ирж бичлэг ярилцлага авч ирсэнд маш их баярлалаа. За ингээд хоёр хүүхдийнхээ аз жаргалыг л хүсье дээ. Хүсье. За тэгээ өнөөдөр ингээд энэ сайхан баяр төлөө явж байгаадаа ингээд баярлалаа. гэж байна. Хоёр хүүхэдтэй тэгээ цаашд нь амьдралд нь сайхан сайн сайхныг хүсье. Тэгээ эвтэй нартай сайхан амьдрах байхаа миний хоёр хүүхэд. За одоо хоёр хүүхэдтэй бол энэс хойш амьдрал үртэй хүүхэдтэй үндэстэй болж л үгүй эвтэй сайхан найртай. Тэгэхээр юу юм level юм да. Ерөөсөө амьдрал level одоо шаардлагатай шүү дээ. Тэгээд л амьдрал яваасай гэж сайхныг л бодож мөрөөдөж байгаа юм да. За худуург болж байгаа Сүхбаатар гэж хүнтэйгэн бол би ч одоо 6 7 настайгаас Ленин зам сонин гэдэг дээр хургачин хүү байхаас нэг л танилцаад л тэрнээс хойш бид хоёр одоо нэг хүний насны энэ хэмжлийг л одоо цуг нөхөрлөж. Өсөж өдий 50 гарлаа да. Тэгээд өөр хүүхдүүд маань энээс хойш залгамжуулж худургууд болж нийлж амьдралаа холбож сайхан байгаад нь бид бас одоо баярлахгүй арга байхгүй. Сайхан баяр төлөлт тохиолдож байна. Тэгээд яг одоо сайн сайхан амьдралын төлөө хоёр хүүхдийн төлөө. Тэгэхдээ эвтэй байсан юм чинь урд аав ээж нь эвтэй байсан чинь хоёр хүүхдүүд эвтэй л байх гэж л. Одоо бодож идэм да. Тийм л байл. Тэгээ ээж бол одоо бид нас чинь айл гэр болсноос хойш л тэгэл цуг нэг заримдаа нэг гэрт амьдарна, заримдаа хоёр гэртээ амьдарна гэл өдий болтол амьдарсан да. Одоо миний өөр хүүхдүүд бүгд мэднэ. Тэгэхдээ ер нь бол амьдрал их сайхан байсан шүү биднест. Бид хоёрт муутгай санаа нөхөрлөх сайхан нэгдэх нийлэх амьдрал бол их байсан. Мөн ч их байсан шүү. За ингээ өнөөдөр сайхан энэ сайхан жилийн энэ сайхан сарын энэ сайхан өдрийн хоёр дүүгийн маань 20 найр сайхан болж байна. Тэгээд дүү нар минь ямар ч байсан энэ сайхан амьдралдаа тийм ээ бүгдөө сайхан эрүүлэн саруул сайхан бай сайхан бүгдөө амьдарцгаагаарай. Дүү нартаа сайн сайхан бүгдийг хүсээрэй. За өнөөдөр энэ сайхан дэлгэр сайхан зуны 8 дугаар сарын 4-ний өдөр хурим найраа хийж найрлаж байгаа хоёр дүүдээ амьдралд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсч ерөөж байна. Тэгээд миний ахан дүүс хургууд худ хургууд бүгдөөрөө дэнч хотод сайхан найрлаарай гэж та бүхэндээ хүсч ерөөж байна. Урдууран гарсыг хавран гарсыг хавран гарсыг урдууран гарсыг ундаж. Эдийг эрхэмлэж, эвийг болж яваарай. Эвтэй бол бүгдийг л биелүүлнэ. За тэгээд дэргэд дээдүүлсэн хоёр хос нь бих батай болтугай юм шиг. Эвтэй хүчтэй. Эвтэй. За миний хоёр хүү урт настай удаан жаргалтай сайхан амьдарч яваарай. Аав ээж нааш зогсож Урган дэлгэрнэ. Уйлах дуулах нь ч жаргал шүү дээ. Иймсэн сэтгэлээ хураар аргадъя да. Үлдэх мөр минь сэвгүй байгээ. Уужран бодоорой. Хорвоогийн амгалан сайхныг умартаад энэрээрэй. Хүмүүний сайхан хайр. Дуусшгүй дундрахгүй нандин сэтгэлээ дутуунгүй дүүрэн байлгая да. Амьсгал нэг л энхэн заяанда амин хайраар өрөөлийг энэрье. Уужран бодоорой. Хорвоогийн амгалан сайхныг умартаад энэрээрэй. Хүмүүний сайхан хайр. Охиндоо нинж гэж чинь хайрлаж өв хөрөнгө тасалж өгнө. Нөгөө дүүд нь нэг 180 мал татж ирсэн айл өгнө. Араас нь гараагүй өгөөс нь гараагүй юм. За тэгээд тэрнийг аривжуулж өргөжүүлж үржүүлж яваарай миний хоёр хүү. Өндөр мэдээс бясалгаж яваарай. Совьсоо ятаа яваарай. Буян гişин дэлгэц явах болтугай. Хураа! Орж яваарай гэж. Орж гарч яваарай гэж. Айгу хүмүүсээ ч хоёр өдөр. Нарийн цэгийг чийж найман намсартай, найман уншилттай, нанжун тамагтай, алтан хамсартай архийг над өгсөн биз ээ. Тэгээд та бүгд минь найрч үзээгүй, ууж үзээгүй, унтж үзээгүй. Тэгээ бүгдөө дайраад ирэхэд далай шиг, буцаад ирэхэд булаг шиг, далайн мөрөн шиг ёроолсон ундардаг, гадуурс цэцэгс өвзөрөөс дэлгэрдэг хорл эрдэнэ цооноор нь өглөө болгон нар мандаж, гал цагаан сайхан тулганд нь өдөр болгон гал бадарч байх болтугай гэж энэ сайхан ерөөлийг тавиад. Хоймор нь сайхан үр хүүхдээрээ бялхаж, шудгаар нь сайхан мориороо бялхаж, энэ сайхан алтан аав ээжийнхэн өргөг болж өгсөн алтан өргөөгөөр нь найлзсан гэж болтугай гэж сайхан нарийн цэгийн нэг дууг дууя. Нарийн цэгийг дуудана гэдэг чинь бол явж байгаа гişин биш шүү. Улам ихэс найрлаж, удам ихэс цэнгэлээрэй гэсэн үг байдаг шүү. Настай буянтай аав ээжтэй жаргаж жинхэлж яваарай. Нарийнхаа сайхан дугаарыг өнгөрөөж явна гэж хөлдсөн ирсэн ах дүүстэй баярлж яваарай. Гатан ноён та бүгд минь аав ээж нь үгэн хэлж нанжтын нойж өрхийн өгсөж сумын сонгож өгсөн шүү. Аав ээж ахан дүүс амраг садан улсуудтайгаа сайхан орж гарч нариг цэнгэж яваарай гэж хоёр сайхан дүүтэй өргөсөн сум сунгаж байгаа хоёр сайхан дүүтэй айлтган барьж хэлье.